За энэ цагт Eagle News телевизтэй хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлэх гэж байна. Манай студид хөтөлбөр нийгмийн хамгааллын сайт чинь зөрг ажиллаж байна. Ингээд урилгын хүлээлт хүлээсэн нь баярлалаа. За өнөөдөр бас засгийн газраас гаргасан шийдвэр бол олны анхаарлын төвд байна. За энэ дээр бас тайлбар мэдээлэл өгөх ёстой байх. За коронавирус буюу энэ цар тахлын үед эдийн засгийг дэмжих оо арга хэмжээг засгийн газрын зүгээс авч байгаа. За эхний удаад 7 арга хэмжээ авсан бол за хоёр дахь шатандаа бид 4 арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр ийхүү тогтоолоо батллаа. Тэгэхээр хамгийн анхны одоо 7 шийдвэр дундаас нийгмийн дадлын шимтгэлийг чөлөөсөн асуудал өнөөдөр хүртэл хэрэгжээгүй байна гэдэг дээр зарим иргэд бас асуулт ирүүлж байсан. Энд дээр та тайлбар хэлээч. Ер нь 7 арга хэмжээ ямар оо тийм ээ гүйцэтгэлд явагдаж байна вэ? Тэгэхээр засгийн газраас энэ коронавирусын төвдөлтийн үед бас аж ахуйн нэгж байгууллагуудыг дэмжих, ажлын байрыг хадгалах, иргэдийн орлогыг хамгаалах гэдэг эдийн засгийн ерөнхийд нь бол эрчимжүүлэх ийм бас арга хэмжээ бол авч байгаа. Нэгд арга хэмжээ нь бол тань хэлээд байгаа тэр 7 арга хэмжээ гэдэг. Энэ арга хэмжээний дотор нэг нь бол тэр нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаатаа чөлөөлөх ийм одоо бас арга хэмжээ бол байгаа. Энэ арга хэмжээ хууль бол гарсан. За засгийн газар холбогдох журмыг нь гаргасан. Ингээд хувийн хөвшлийн бүх одоо аж ахуйн нэгж байгууллагууд энэ одоо хуулийн хүрээнд 4 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэх одоо хугацаа нийгмийн даатгалын шимтгэлээс одоо чөлөөлөгдөх ийм одоо зохион байгуулалт арга хэмжээ авч байна. За ер нь бол ягаад яг ингэдэг хойш хугацаа хойш сурдын нөгөө одоо сар болгоны 5-нд аж ахуйн нэгж байгууллагууд манай нийгмийн даатгалын байгууллагуудад нийгмийн даатгалын шимтгэлийн тайлинг бол өгдөг. Тэгээ энэ тайлинг одоо өгөх хугацаа нь ингэдэг энэ одоо 5 сарын 5-наар болж байгаа учраас бол энэ тайлангаа сахимаар аваад энэ хуулийн хүрээнд нийгмийн даатгал шимтгэл чөлөөлөх аж ахуйн нэгж байгууллагууд чөлөөлөгдөд бол явж байгаа. Өнөөдөр би дүнгийн наашаа гарахаас өмнө нийгмийн даатгал ерөнхий газрынхаа бас удирдлагуудтай ярьж энэ хуулийн одоо хэрэгжилт ямар шаттай төвшөндөө явж байна гэдэг мэдээлэл бол авсан. За нийгмийн даатгалын байгууллагуудад бүртгэлтэй байдаг нийгмийн даатгалын төлөгч одоо бас нэг аж ахуйн нэгж байгууллагууд гэдэг нэг 45,000 аж ахуйн нэгж байгууллагууд бол байна. За эдгээрээс өнөөдрийн байдлаар нэг 39,000 аж ахуйн нэгж байгууллагууд нь нийгмийн даатгалын тайлангийн төлөлтийн тайлан эргүүлээд ингээд нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал чөлөөлөгдөх энэ одоо бас арга хэмжээнд бас хамруулаад эхэлсэн байна гэсэн мэдээ өгч байгаа. За нөгөө талаас даатгуулагч буюу одоо ажилтан бас чөлөөлөгдөх учиртай. Тэгэхээр манай улсын хэмжээгээрч нэг 100 гаруй ажилтнууд бол байна. Үүний чинь 200,000 нь бол төрийн төсвийн байгууллагууд одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчид. За 60,000 нь төрийн болоод төрийн өмчтөд аж ахуйн байгууллагуудад ажиллаж байгаа. За эдгээрийг хасах юм бол нэг 850,000 иргэд нь бол нөгөө хувийн хөвшөлт бол одоо ажиллаж байгаа. За сайн дураараан одоо таатал төлөөд нөгөө хуваар хөдмөр хийж байгаа иргэд бол байдаг. За саяны одоо бас миний авсан мэдээлэлээр 705,000 одоо таатуулагч буюу одоо ажилтан нийгмийн даатгалынхаа чөлөөлөгдөх материал ирүүлээд чөлөөлөгдөх одоо үйл ажиллагаа нь хамрагдаад явж байгаа гэж сая мэдээ өгсөн. Энэ бол нөгөө хувийн хөвшлийн аж ахуйн байгууллагуудад ажиллаж байгаа ажилтан даатгуулагчдын тоо. За дээр нь энэ хуулинд чинь хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа иргэд буюу малчид дээр ороод одоо сайн дурын таатгалд хамрагдсан иргэд бол орох ёстой. Саяны нийгмийн даатгалын ерөнхий газраас авсан мэдээлэл 120,000 одоо хуваар хөдөлмөр эрхлэгч одоо иргэн буюу сайн дурын одоо даатгуулагч даатгалд хамрагдсан иргэд ингээд холбогдох материал ирүүлээд энэ нийгмийн даатгал шимтгэлийг чөлөөлөх арга хэмжээнд хамрагдаж байна. Өөрөөр хэлбэл 39,000 аж ахуйн нэгж хувийн хөвшлийн одоо аж ахуйн нэгж байгуулгуул хамрагдсан байна. Хамрагдаж явж байна. За дээр нь хувийн сайн дурын даатгалд хамрагдаж байгаа иргэд болоод хувийн хөвшлийн аж ахуйн нэгж байгуулгуул хамрагдаж байгаа даатгуулагчид нийлээд бол 825,000 ажилтан буюу одоо даатгуулагч бол хамраад байна гэсэн мэдээ бол байна урьдсан байдлаа. Тэгээ энэ бол одоо 5 сарын 8 хүртэл бол манай нийгмийн даатгалын байгууллагууд нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тайлбарыг бол одоо үргэлжлүүлж авна. Энийн 5-нд одоо авдаг хугацааг бид 8 болгож сонгосон. Энэ одоо хугацаанд бас аж ахуйн байгууллагууд иргэд мэн материалаа ирүүлээд ингээд энэ шимтгэлт одоо төлөлтөс хамаарч хөлөөлөгдөх юм бол нөхцөл нь бол одоо бас байгаа гэж. Өөрөөр ингээд аваад үзэх нь 39,000 аж ахуйн нэгж байгууллагууд нийтдээ 825,000 сайн дурын болоод даатгуулагч ажилтан холбогц хамрагдсан байна гэдэг бол үндсэндээ нөгөө хуулийн одоо засгийн газраас анх одоо ерөнхий сайдын зарласан хувийн хөвшлийн одоо аж ахуйн нэгж байгууллагууд хуваар хөдөлмөрч иргэд 100% одоо хамарна гэсэн энэ одоо
үйл ажиллагаа нь яг бодит одоо ажил болоод одоо хэрэг бүрэн одоо сэргэжээд явж байна гэж одоо хэлэх бас бүрэн үндэстэй байна гэж үзэж байна. Сайн дураар одоо нийгмийн даатгалын шимтгэл төлдөг гэдэг маань өөрөө даатгалынхаа хилцтэйэр очиод бид баталгаажуулт тэмдэглэгээ хийлгэн гэсэн үг үү? Ер нь бол засгийн газараас энэ хувийн хөвшлийн аж ахуй нэгж байгууллагын төлж байгаа нийгмийн даатгал шимтгэлийг төлөөлж байгаа хувийн хөвшөлт ажиллаж байгаа даатгуулагч ажилтны одоо нийгмийн даатгал шимтгэлийг төлөөлж байгаа мөн хуурийн одоо аж ахуй эрхэлж байгаа малчнаар одоо ажиллаж байгаа сайн дурын даатгал даатгуулж байгаа иргэдийн нийгмийн даатгал шимтгэлийг 6 сар хугацаатай төлөөллөө шүү дээ. Тэгэхээр тэр нийгмийн даатгал шимтгэл төлөөлөгдөж байгаа ажилтны эрхэлшгийг одоо бас хохирж болохгүй нийгмийн хамгаалалтанд ордуулж болохгүй. Яагаад гэвэл энэ засгийн газрын шийдвэрээр хууль гаргаад нийгмийн даатгал шимтгэл төлөөлөгдөж байгаа чинь 6 сарын хугацаанд жилээр удаа ажилтны чинь нийгмийн даатгал шимтгэлийг нөө төлснөр бол тооцно. Ингээд тэр иргэнчнөө цаашдаа нөгөө өндөр насны тэтгэвэр авах, нөгөө тэтгэмжээ авах эрх нь од үсэ явна шүү дээ. Тийм учраас бол энэ хугац 6 сарын нийгмийн даатгал шимтгэлийг улсын төсвөөс одоо мөнгөний бол нийгмийн даатгал шимтгэл төлн. Ингээд нийгмийн даатгалын шимтгэл 6 сарын хугацаатай төлснөр одоо тооцож бичилж одоо хийж баталгаажуулж өгнө л гэж одоо ойлгох хэрэгтэй. За хоёул хоёр дахь шатны арга хэмжээг оорой. Тэ өнөөдөр гарсан тогтоол шийдвэрүүд дээр. За хүүхдийн мөнгийг тэгээс 18 нас хүртэлх хүүхдийг одоо сар бүр 30 сая төгрөгийг 100 сая төгрөг болголоо. Энэ шийдвэр дээр та тайлбар өгөөч ээ. Ер нь бол өнөөдөр цагийн хуралдаанаар ерхий сайдаас өгсөн чиглийн дугуй сангийн яам, манай яам бас хамтарч асуудал боловсруулад энэ сар тахлын онцгой төглөмийн үед иргэдийн орлогыг одоо хамгаалсан хоёр дахь тоо шатны арга хэмжээ боловсруулж оруулах гэсэн үүрэгт дагуу асуудал оруулж бол ингээд шийдэж засгийн газар дэмжиж шийдвэр гаргасан гэдэг ерхэн сайд өдрөө сэвлэн мэдээлэхэнтэйгээр уулзаж энэ авах гэж арга хэмжээ тавьсан мэдээлэл бол өгсөн. За нэг дэх одоо шатны арга хэмжээ бол бид төрөөс ер нь аж ахуй нэгж байгууллагуудынхаа одоо дэмжих ажиллуулагчдыг дэмжсэн за ажлын байрыг хадгалсан за ажилтны орлогыг одоо хамгаалахад одоо чиглэсэн юм бол арга хэмжээ байсан. За одоо одоогийн хоёр дахь арга хэмжээ бол яг одоо орлого одоо багтаа байгаа хэсэг буюу зорилтод одоо бүлэгт одоо чиглэсэн ийм одоо арга хэмжээ боллоо гэж бид бол үзэж байгаа. За нэгд хэд арга хэмжээ нь бол хүүхдийн мөнгөний сар болгон одоо олгож байгаа мөнгөнд тэтгэмжийн хэмжээг 4 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл тооцсан сар болгон 100 сая төгрөгт одоо хөрөгч одоо нэмэгдүүлж шийдвэр гаргасан. Энэ нь арга хэмжээ бол хүүхдэрийн одоо дамжуулж энэ өрхийн гэр бүлийн орлогыг одоо дэмжих нь одоо энэ хүнд одоо нөхцөлд бол чухал арга хэмжээ болно гэж үзсэн тухай бид бол шийдэж чадсан. Өмнө нь нэгдүгээр одоо арга хэмжээ авах үедээ бол хүүхдийн сард олгож байгаа хүүхдэд олгож байгаа 20 сая төгрөгийг чинь сар 3 сарын хугацаатай 10 сая төгрөгөөр нэмэгдүүлж 30 болгож авахсан. Одоо ингэс өнөөдөр шийдвэр гараад 100 сая төгрөгт хүүхдийн мөнгийг хөргөж байгаа учраас өмнөх 4 сард олгосон 30 сая төгрөг дээр 70 сая төгрөг нэмээд ингээд хүүхдийн мөнгийг 4 сард 100 сая төгрөгч олгоно. Нийтдээ усын хэмжээгээр бид энэ онд 1190 сая хүүхэд одоо байна гэж бол тооцож байгаа. Нийтдээ өнөөдрийн байдлаар 4 сарын хүүхдийн мөнгө авсан дүн харахад бол 1122 сая хүүхэд авсан байлээ. Нийт одоо хүүхдийн маань 94% нь хүүхдийн мөнгөн тэтгэмжээр авч яана гэж ойлгож болно. Ингээд хүүхдийн мөнгөийг 4 сарын 1-ээс 100 сая төгрөг одоо болох шийдвэр гарсан учраас 4 сарынхан 30 сая төгрөгт нэмж одоо 70 сая төгрөгийг олоод ингээд 4 сарынхан мөнгөийг 100 сая олгонд олох одоо шийдвэр засгийн газар гаргасан учраас бол өнөөдөрс эхлээ сангийн яам манай яамд одоо ажиллаад хүүхдийн мөнгөний 4 сарын дутуу одоо зөрүү 70 сая төгрөгийг олгоод эхэлсэн. За сая би наашаа танаа тэдвүүцэн ярилцлагад одоо орхоос өмнө бас холбогдох одоо газартаа ярьж бол мэдээлэл авлаа. Өнөөдрийн байдлаар 316 сая хүүхдийн 70 сая төгрөг нь хүүхдийнхэн одоо дансанд орцсон байна гэж сайн од мэдээлэл өгсөн. Ингээд бол маргааш үндсэндээ бид үлдэж байгаа 800 сая хүүхдийнх нь мөнгийг 70 сая төгрөгийг бол нөхөд бол олох чинь ингээд 5 сар, 6 сар, 7 сар, 8 сар, 9 сардаа хүүхд болгонд сар болгон 100 сая төгрөгийг одоо олгоод явна. Нийтдээ нэг одоо хүүхдийн маань 95 орчим хувь нь хүүхдийн мөнгөөм бол авч байгаа. Хүсэлт гаргасан өрхийн хүүхд мөнгө олгож байгаа шүү дээ. Ингээд хүсэлт гаргасан өрхийн хүүхдөр бол 130-аас 140 орчим, сая 130-аас сая 140 орчим мянган хүүхд мөнгө авах гэсэн юм тооцоод болвол байна. Нийтдээ одоо энэ одоо арга хэмжээнд 540-д одоо тэрэм төгрөг бол зарцуулахаар байгаа хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг
сарвалган 100 мянган төгрөг нэмэгдүүлээд 6 сарын хугацаанд олох гэдэг бол ийм одоо тооцоог бол ажиллаж байна. Тас хэлээ шүү дээ нийт одоо авах хөстө зорилт бүлгийн гэж хэлж байна тийм ээ. Одоо Монгол улсын одоо хүүхэд болгон энэ мөнгийг авах хөстө. За гэхдээ харьяалалгүй буюу бүртгэлгүй байгаа гэдэг энд хамрагдчих байгаа юу? Хин дэгдийг бид орхих хэсгүй шүү дээ тийм ээ. Ер нь бол улсын хурлаас 2020 оны улсын төсөв батлагтаа өсөлт гаргасан өрхийн хүүхэд болгонд хүүхдийн мөнгийг олгосон юм шийдэл гарсан шүү дээ. Энэний дагуу одоо засгийн газар хүүхдийн мөнгийг одоо олох журмаар өөрчлөлт оруулаад төсөлт гаргасан өрхийн хүүхэд болгонд хүүхдийн мөнгийг одоо олгох чиглэлээр бол жоман босруулалт болоод ажиллаж байгаа. Одоо бол бид хүсэлт гаргасан хүүхдийн мөнгө одоо авъя гэдэг хүсэлт гаргасан. Тэр хүсэлт гаргасан сараас эхлээд хүүхдийн мөнгийг бол олгож байгаа. Ийм одоо ол чиглэл явж байгаа. Тийм учраас бол хүүхдийнхээ мөнгийг авъя гэдэг хүсэлт гаргаж байгаа өрхийн хүүхд нь бол одоо орхигдохгүй. Нийт одоо хүүхдийн маань 95% нь энэ бол бүтэн одоо авал хамрагдаад бол явж байгаа гэж ойлгож байна. Бүртгэлтэй бүртгэлгүй хамаагүй гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол хөдөөнөөс одоо хотод шилжиж ирээд одоо бүртгэдэггүй иргэд бас байгаа шүү дээ, тийм ээ. Тийм асуудал бол байхгүй. Ер нь хүүхдийн мөнгийг авъя гэсэн хүсэлтэл одоо гаргасан бол тэр хариал харуулцахгүйгээр бол олоогоор явдвар явж. Оршин сууга. Оршин сууга хаягаар нь хамаарахгүйгээр олоход бол явж. За. За бас нийгмийн халамж одоо авдаг, халамжийн сангаас тэтгэр авдаг улсуудын одоо тэтгэмж нэмэгдсэн байгаа. Энд дээр та тайлбарлаж. Нийт хичнээн. Тийм, ер нь бол нийгмийн даатгалын сангаас өндөр насны тэтгэр авах эрх нь үүсээгүй ахмад настанхуу халамж сангаас бол тэтгэр авдаг. За мөн бас хөдөлмөрийн чадвар нь 50% одоо алдагдсан 16 хүртэлх насны одоо хүүхдүүд одоо бас тэтгэр авдаг. За мөн 4 ба түвнэс дэш одоо хүүхдтэй 45 наснд төрсөн их өөрт толгоос их 50 наснд төрсөн эсгээд ийм одоо нийгмийн хамгийн одоо эмзэг одоо бүлгийн иргэд мэн халамжийн сангаас бол тэтгэр авдаг. За одоо бол халамжийн сангаас халамжийн тэтгэр авч байгаа нь 64,000 иргэд бол байна. За одоогийн авч халамжийн тэтгэр нь бол сард 188,000 төгрөг бол байна. Тэгэхээр энэ сард 188,000 төгрөг энэ өөрөө бие дан одоо амьдрах одоо чадваргүй бусдын зайлшгүй одоо эмзэг туслалтаа шаардлагатай амьдрал авч яваад эдгээр иргэдэд одоо олгож байгаа тэтгэрийн хэмжээ одоо бага байна гэж үзэж бид нар 5 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл хугацаанд 5 сарын хугацаанд халамжийн тэтгэврийг сард тутам 100,000 төгрөгөөр одоо нэмэгдүүлж 288,000 төгрөгт одоо хөргөж одоо олгоё гэсэн ийм одоо шийдвэрл гаргасан. Энэ бол яг одоо тэр нийгмийн одоо эмзэг одоо хэсэг гэж үзэж байгаа нөө зорилт одоо бүлэг чиглэлсэн эдгээр одоо иргэдийнхээ эрүүл мэндийг одоо хамгаалах за орлогын одоо хамгаалалт нь тийм одоо болно бас ийм одоо чиглэлээр тооцоо судалгаа хийгээд ингээд 64,000 халамжийн тэтгэр авч байгаа иргэдийнхээ тэтгэр хэмжээг 5 сарын хугацаатай 100,000 төгрөөр одоо нэмэгдүүлж олох юм одоо шийдвэрл гаргах тул байна. Аа. За энэ хөрөнгө хаанаас гарах вэ гэдэг асуулт өдөр бас ерөнхий сайдыг мэдээлэл хийж авах хугацаанд бас олон иргэдээс бас ирж ирсэн. Энд дээр та тайлбар өгөөч. Энэ мөн хөрөнгө бол улсын төсвөөс бол гарна. Улсын төсөв дээр нэмэлт одоо хөрөнгө төсвийн тодтол хийхгүйгээр нэмэлт хөрөнгө их усөр одоо шаардахгүйгээр бол зохицуулах юм боломж бол байгаа. Сая улсын хурлаас энэ коронавирусын дэгдэлтийн үед төсвийн зохицуулт одоо хийхтэй холбоотойгоор улсын хурлын тогтоол одоо бас хууль бол батлагдсан. Энэ одоо хуулиар засгийн газарт төсвийн эрхлэн захирагч нарын хооронд төсвийн хөрөнгийг одоо бас захиран зарцуулах эрхийг нь бол нээж өгсөн. Өөрөөр хэлбэл тухайлбал боловсролын сайд дээр гэхэд энэ жил нөгөө цэцэрлэг сургуулийн ерхий боловсролын сургуулиуд хичээлэхгүй байгаа учраас дотоод орны зардал, хоолны зардал гэдэргээд хэмжигч зардлууд байна шүү дээ. Энэ одоо зардлуудыг одоо татаж хүүхдийн мөнгө энэ одоо халамжийн тэтгэвэр тэтгэмжийг олох хөрөнгөөр зарцуулан ингэж л тооцож байгаа. Энэ их хурлаас гаргасан тогтоол, их хурлын гаргасан хуулийн хүрээнд төсвийн тодтол хийхгүйгээр одоо 2020 оны төсвийнхаа батлагдсан дүндээ багтаага төсвийн эрхлэн захирагч нарын хооронд хэмэлттэй байгаа зардлыг нь шилжүүлэн авах замаар одоо энэ санхүүжилтэнд хийх юм бол тооцоотой бол байна. Ер нь бол энэ төсвийг бид зөв зарцуулах хэрэгтэй гэдэг дээр иргэд олон нийт маань гэсэн маш олон асуултыг ирүүлж байсан. За коронавирусын энэ нөхцөл байдлаас шалтгаалаад сургууль цэцэрлэгүүд маань хичээлэхгүй байгаа энэ бүхэн дээр өөрөөр хэлэх юм бол урсгал зардлыг одоо шилжүүлж байгаа гэж ойлгож байна. Тэгээ ингээд тайлбарлах юм бол. Тийм. Ер нь бол зүгээр нэгдүгээрт нь бол ашиглахдахгүй байгаа зар. Тухайлбал одоо сургууль цэцэрлэг ажлыг уучраас сургууль цэцэрлэгийн хүүхдийн хоолын зардал, доктор зардал, дээр нь одоо бас тодорхой хэмжээгээр
салин нийгмийн татгалын шимтгэхээс бусад одоо усал зардлыг 15% одоо бас хэмнэх ийм одоо бас чиглэлээр засгийн газар дээр одоо яригдсан энэ одоо хэмнэлтүүд дээр ороод одоо энэ өнөөгийн авч байгаа нарх хэмжээг зарцуулах санхүүж бол ер нь бол хүүхдэд зориулах ёстой байсан сургууль хоолын зардал, дотор оройн хоолын зардал эднэр хэмжигдэж байгаа учраас тэр хүүхдэд нь өөрт нь одоо зарцуулах нь одоо зүйтэй гэсэн юм л одоо чиглэл баримтлж байгаа ажиж чана гэж ойлгож байна. Аливаа тогтоол шийдвэр одоо дээд төвшөндөө гэдэг юм уу засгийн газар бол хурлын төвшөндөө шийдвэрлэгдсэн боловч анхан шатанд очих, иргэдтэй очих тас хугацаа алдаж байна гэдэг юм зүйл дэр иргэд шүүмжлэлтэй ханддаг л да. Энэ дээр та тайлбарлаач. Яг хөө саяны арга хэмжээ болвол нөгөө нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх арга хэмжээ бол жаахан бас нэг ойлголтын асуудлууд бас гарсан гэдэг бас шүүмжлэгдэх асуудлууд бол бий. Тэрийг бол бид нүүдлэрчний хөдөлгөөний байгууллагууд Монголын анчил орлогч эзэдийн холбоо худалдаа ажилчин танхимын удирдлагуудтай яриад ойлголтоо нэгтгэхэд хувийн хвшлийн одоо ажилчин байгууллагууд одоо бүрэн одоо хамрагдана гэдэг ойлголтоо нэгтгэж хэрэгжүүлээд эхэлж байгаа. Ер нь бол үйлдвэрчний хөдөлгөөний байгууллага эзэдийн холбоо худалдаа ажилчин танхимтай хамтраад бас ажлын хэсэг байгуулад энийг нэг нэгдмэл одоо ойлголтоогоор хэрэгжүүлэх нэгдсэн одоо нэг зөвлөмж чиглэлээр удирдлагаар одоо хангаж ажиллах хэрэгжилт нь одоо хяналт тавьж ажиллах ийм бас ажлын хэсэг байгуулалт бол ажиллаж байгаа. Энэ бас нэлийн бас үр дүн өгч байгаа шүү. Хоёр дахь нөгөө хуулиараа нөгөө дараа сарын 5-нд нийгмийн даатгал хэмтгэлийн тайлбар одоо өгдөг учраас хууль бол батлагдсан ч гэсэн энэ одоо нэг хуулийн хугацаа жаахан хүлээгдэж байсан учраас бас жаахан хэрэгжихгүй байна уу гэсэн ийм ойлголтууд байсан. Энэ бол үндсэндээ ингээд 5 сарын 5-ны дотор тайлангаан цахим ороод өгөөд аж ахуйн байгууллагууд хамраатай нэний төрөө нийлээд байгаа 39,000 аж ахуйн нэг 705,000 даатгуулагч хамрагдаад явж байгаа. Энэ бол ингээд үр дүнгээ одоо өгөөдөл гэж юм болгоно. За хоёр дахь шатны арга хэмжээ бол тийм хугацаа алдаад одоо бас эргэлзээ төрөөд байгаа асуудал бол байхгүй. Энэ ч нөгөө тэр төр бол одоо хүүхдийн мөнгөнд хүүхдийн дансанд нь хүүхдийн мөнгийг олгоод сурчихсан төрийн сангаас шууд одоо манах мэдээллийг өгөөд сангийн яамны төрийн сангаас хүүхдийнхээ дансанд шууд одоо орчих юмгч. Ингээд ийм боломжтой бэлэн одоо систем нэж одоо ажиллаж байгаа учраас энэ бол өгөхөд бол ядах юм бол байхгүй. Өнөөдөр засгийн газрын шийдвэр гараад өдөөс хойш 5 цагийн байдлаар гэх чинь бол тэр 4 сард олох мөнгөний зөрүү мөнгөний 30% нь хүүхдийнхээ дансанд бол орцсон байна. Эсвэл орцсон маргааш ингээд бүтэн одоо ороод 100% дуусчихна. Би саяас өнөөдөр орон нутгийн удирдлагууд, хөдөлмөр албан тушааны агентлагийн удирдлагууд, дүүргүүдийн бас удирдлагуудтай бас уулзж энэ засгийн газраас одоо авч байгаа арга хэмжээг олон нийтэд зөв одоо сурталчилсан таниулах, зөв одоо бас хэрэгдэл багтайгаар шуурхай эцэг хүнд нь одоо хөрх юм одоо бас арга хэмжээ авц зохиомогс юм үүрэг чиглэл. Тэр энэ дөр бол ямар нэг юм ойлголтын зөрүү хүндрэлгшэл гарахгүй. Харин зүгээр хүүхдийн мөнгө чинь манайхан дандаа сарын 20-нд одоо олгодог. За халамжийн тэтгэврийг тухайн сарын 15-нд олгодог. За толооныг нэг 15-аас 18-ны хоорондод олгодог ш. Тэгэхээр энэ одоо хугацаанд ингээл олгоод юм. Сая өднө 4 сарын хүүхдийн мөнгийг олгоцсон байсан учраас зөрүүг нь өнөө маргааш олгоод дуусчихлаа. Тэгээд 5 сарда нөгөө 5 сарынхаа 20-нд хүүхдийнхээ мөнгийг 100 сая төгрөгөөр бүтнээр нь одоо аваад явна. За халамжийн тэтгэвэр нэмэгдсэн тэтгэвэр юм бол 5 сарынхаа одоо 15-нд аваад явна гэж одоо манай иргэдүүд ойлгол. Тэр хугацаанд нь халамжийн хүүхдийнхээ мөнгөнд тэмчиг халамжийнхаа тэтгэврийг бол аваа явуучих юм. Боломжтой бүрэн одоо бага халамжийн тэтгэвэр ч гэсэн давд иргэдэнд тодорхой нөгөө дансаараа мөнгө одоо авчихдаг учраас бол ямар нэгэн тийм асуудал хүндрэлгшээл гарахгүйэр бол шийдэгч хөрөнгө боломжтой. Та сая хүнсний толон гэж дурдлаа тийм ээ. Өмнө нь нэг иргэнээр тооцоод нэг иргэнд 16,000 хүүхдэд 8,000 төгрөний одоо хүнсний толон олгодог гэсэн бол одоо 32,000 16,000 болж нэмэгдэж байгаа гэдэг мэдээлэл. Энэ хүнсний толон маяг зорилт бүлгийн иргэдтэй хүрч чаддгүй үгүй юу гэдэг дээр та тайлбарлаач. Яг нь ер нь бол засгийн газраас ажил орлогогүй одоо байгаа эдгээр одоо иргэдэд бас зайлшгүй өдөр тутмынхаа амин зоолгыг бас алгуулхад нь дэм бодоо болох хэрэгтэй гэдэг Азийн хөгжлийн банктай хамтраад хүнсний толон гэсэн энэ одоо хөтөлбөр бол хэрэгжүүлэлт бол 2-3 жил бол болж байна. За өнөөдөр засгийн газрын хуралдаанаар энэ хүнсний толонд одоо хамрагдаж байгаа иргэдэд олгож байгаа сард одоо олгож байгаа мөнгөн дүнгийн бол 2 дахь одоо нэмэгдүүлэн олгоё гэд ингээд бол шийдсэн. За өнөөдрийн байдлаар нэг 44,000 өрхийн 240,000 иргэн энэ одоо хүнсний толонд бол хамрагдаж байна. Нийтдээ 118,000 нь бол хүүхэд байна. 122,000 нь том хүн байна. За нэг одоо хүүхэдд сард 8,000 төгрөгийн одоо хүнсний бүтээгдэхүүн авах эрх хэмжээг бол олгодог. За том хүнд нь сард 16,000 төгрөгийн хүнсний бүтээгдэхүүн авах эрх хэмжээг бол олгодог. Өнөөдрийн засгийн газар шийдвэр гаргасна 5 сараас эхлээд 10 сарын 1 хүртэл сард тутам одоо олох
нэг хүнд олох хэмжээ нь одоо 2 төгөнд нэмэгдүүлж хэрэг шийдвэр. Өөрөөр хэлбэл хүүхдэд 16 мянган төгрөгийн за том хүнд 32 мянган төгрөгийн мөнгөн одоо хүнсний одоо бүтээгдэхүүн худалдаа авах хэмжээг бол олгоно. Энэ хүнсний толооныг зөв эзэндээ очиж байна уугүй юу гэдэг дээр бид тус нэлийн бас анхаарал тавьж болвол хялдтай бол явдаг. За яг одоо энэ хоёр одоо шалгуур бол байна. За нэгт асуудал нь амжиргааны төвшин одоо тооцох тооцуулсан одоо айлууд өөрөө хамардаг. За хоёр дагаарт нь яг нөгөө аймаг сум хороодод чинь амжиргааны сасгаар дахлуулсан амжиргааны өрхийн одоо амжиргааг амжиргааныг одоо тодорхойлох зөвлөл гэж үл ажилд энэ одоо зөвлөл дээр яриад энэ одоо амжиргааны төвшин одоо тооцуулсан айл өрхөөс яг одоо тэр тодорхой тэр орлого багтаа байгаа тэр зорилтод одоо хүмүүсийг нь одоо амжиргааг одоо дэмжих одоо зөвлөл дээр ярьж одоо сонгож явдаг энэ л одоо туршлагаар нь бол явж байна. За тодорхой хэмжээгээр бас тэр хүнсний бүтээгдэхүүн олгох дэлгүүрүүдэд нь тавих хяналттай байх ёстой гэдэг үүднээсээ бид жил болгон тэр хүнсний бүтээгдэхүүн худалдаалдаг дэлгүүрүүдийн хооронд одоо бас сонгон шалгаруулалт явуулж одоо бас дэлгүүрүүдийг бас сонгодог. За иргэдийн зүгээс бол зүгээр сонгон шалгуулалт заавал одоо сонгох дэлгүүрүүдэд сонгон шалгуулалт явуулахгүйгээр надад одоо эрх хөвч хөвч би өөрөө одоо дэлгүүрээсээ дуртай дэлгүүрээсээ бүтээгдэхүүн авчиж явал одоо бас чанар хүртээ хэмжээнд ирэх гэж асуудал ярьдаг. Энэ бол нэг талаасаа бас зөв юм шиг байна. Нөгөө талаас нь нөгөө хүнсний бус одоо бүтээгдэхүүн нөгөө тамхич юм уу арих согтуулгын давч энийггүй гэдэгтэн зайлшгүй одоо бас халамжийн одоо байгууллагууд хяналт тавьж явах бас энэ дэлгүүрүүдийн сонгон одоо шалгаруулж байх нь зүйтэй юм байна гэсэн юм одоо чиглэлтэй байгаа учраас бол дэлгүүрүүдийг сонгон шалгаруулад ингээд амжиргааг дэмжих зөвлөсөн тодорхойлогдсон өрхөд өрхий иргэдэд нь одоо энэ хүнсний толгойг бол олгож байгаа. Бид бол тодорхой юм аль яг тэр одоо зорилтод одоо бүлгийн иргэдэд нь хамарч байна уугүй юу гэдэг тэр байнга л одоо өгүүлж байгаа одоо хяналт одоо тавьж байгаа шахаж шаардж байгаа юм л хэлбэл ажиллаж байна. Нэг зүйлийг тодруулъя. Цалин тэтгэр төрийн албан хаагийн цалин тэтгэр нэмлээ гэж одоо мэдээлэл гарангууд юуны үн өсчдөг. Тийм ээ. За COVID-19-с шалтгаалаад бензин шатхууны үн буурах боломжтой гэдэг дээр бас хэдэн төгрөг буурсан да олон нийт бол талархалтай байгаа. За гэтэл одоо ингээд халамжийн нөхцлөөр иргэд зорилт бүлгийн иргэдтэй тэтгэмж олголоо. Тэтгэмжийг нэмлээ гэдэг нь бараа бүтээгдэхүүний үн өсчих эрсдэл байгаа. Энд дээр яаж зохицуулчих хэвтэй байна? Яг тийм ер нь бол байнгын яригддаг л да цалин тэтгэвэр нэмэхлээр бүтээгдэхүүн үн бол өсдөг. Ер нь сүүлийн 3 жил манай засгийн газар ерхий сайтаас одоо өгж байгаа чиглэлийн дагуу төрийн албан хаагчдын ялангуяа нийгмийн халамжийн болоо даатгалын сангаас хэдтер авж байгаа нь орлого багтаа иргэдийг орлогыг нь одоо хамгаалах намжиргааны төвшөнд ордуулах арга хэмжээ авах хэрэгтэй гэдээ ингээд үе шаттай цалин тэтгэвэр нэмэгдүүлж байгаа. Бид бол жил инфляцийн төвшөнтэй дүүцүүлээд цалин тэтгэвэр нэмж байгаа учраас бол үндсэндээ бараа бүтээгдэхүүн үнэнд бас сөргөөр одоо нөлөөл үзүүлэх нөлөөл нэх одоо сул одоо байгаа гэж л бид бол үзэж байгаа. Тийм учраас бол нэг тийм огц сум нэмээд одоо байхгүй байгаа учраас бол яг инфляцийн төвшөнтэй өөр дүүцүүлэл одоо 8% бол 8% инфляцийн төвшин 10% байгуул 10% цалин тэтгэвэр бол нэмээд явж байгаа шүү дээ. Тийм учраас бол тэр үнийн өсөлтөнд бүтээгдэхүүний одоо өсөлтөнд юм огцом одоо өөрчлөлт гарахгүй байгаа л гэж бид бол одоо ажиглаж байгаа. Нийт халамжийн тэтгэвэр болоод хүнсний толон за хүүхдийн мөнгө одоо ийхүү нэмэгдсэнтэй холбогдуулан нийт хичнээн төрнгөө зардал гарах тооцоолыг хийсэн бол бид эргээд эргэслээ тооцоолох хэрэгтэй тийм ээ. COVID-19-ийн нөхцөл байдал намжлаа гэхэд эдийн засга бид нар яаж эргээч сэргээх вэ гэдэг тал дээр ямар бодлого барьж байгаа бол. Тэг ер нь бол засгийн газар үе шаттай арга хэмжээ бол авчаа за эхний арга хэмжээ өдрүүлсэн нөгөө аж ахуй нэгж байгууллагуудаа дэмжих ажлын байрыг хадгалах ажилтнуудынхаа орлогыг одоо хамгаалах арга хэмжээ бас хоёр дахь хэсэг нь бол яг одоо энэ орлого одоо багтаа байгаа хэсгийг бас хамгаалах зорилт төлөвийг одоо дэмжсэн бол арга хэмжээ авлаа. Нийтдээ 593 тэрбум төгрөг энэ одоо саяны шинээр одоо авчихаа арга хэмжээнд бол засцуулагдахаар бол бай. За төсвийн асуудал дээр бол засаг дээр нэлийн ярьсан сангийн хамтан нэлийн ярьж одоо ойлголцсон ямар нэг асуудал одоо үсэхгүй. Төсөв дээр ямар нэгэн одоо ачаал шинээр нэмэхгүйгээр 2020 оны батлагдсан төсөвтөө багтаагаад явхурлаас засгийн газарт олгосон эрхийнхээ хүрээнд
төсөв эрхлэгчийн одоо эрхлэгчэн эрхлэн одоо захиргач нарын хэмнэлж байгаа төсвийг төвдөрлөн одоо зохицуулт хийх одоо замаар шийдэж байгаа учраас бол төсөв санхүү дээр ямар нэгэн тийм асуудал одоо үүсэхгүй сөрөг одоо нөлөө байхгүй гэж бид бол үзэж байгаа. За баярлалаа. Энэ зөвхөн манай эсвэл Монгол Улсын Засгийн газрын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чим зөрөг ажиллаа. Өнөөдөр Монгол Улсын Засгийн газрын дүгээс за цар тахлын үед эдийн засгийг дэмжих хоёр дахь шатны арга хэмжээг авч байгаа тоол бүгд бол мэдээл өгсөн байгаа. За энд 4-р сарын 1-ээс 10-р сарын 1-ийг хүртэлх хугацаанд за тэгээс 18 хүртэлх насны хүүхдийн одоо тэтгэмж болгох 30 сая төгрөгийг 100 сая төгрөг болгох за нийгмийн халамжийн тэтгэмж авдаг иргэдийн одоо мөнгийг 100 сая төгрөгөөр нэмэгдүүлэх за мөн хүнсний талааны одоо үнийг 2 дахин нэмэх ийм шийдвэрүүд гарсан байгаа. За нөхцөл байдал ямар байгаа вэ гэдэгт иргэд олон нийт минь мэдээлэлтэй байгаа гэж бодож байна. Энэ цаг хугацаанд иргэд олон нийтийнхээ бас тэмээ эрүүл аюулгүй хүнсээр хангах за санхүүгийн дэмжлэг үзүүлэх эдийн засгийн нөхцөл байдлыг дэмжихийн тулд Монгол Улсын Засгийн газраас 2 дахь шатны арга хэмжээг инхүү авлаа. Энэ тал дээр тайлбар мэдээллийг хөтөлбөр нийгмийн хамгааллын сайт чин зэрэг өглөө. Танд баярлалаа. За. За анхаарал